Бүртгүүлэх заавар. iTrip application болон вэбсайтад бүртгэл үүсгэхийн тулд эхлээд өөрийн гар утсанд Play Store эсвэл App Store-оос iTrip гэж хайж application-ыг татан суулгана. Application нээсний дараа дэлгэцийн баруун доод буланд байрлах Profile хэсэгт орж бүртгүүлэх товчийг дарж бүртгэлийн үйл явцыг эхлүүлнэ. Дараагийн алхамд та бүртгүүлэх аргаа сонгох бөгөөд имэйл хаяг эсвэл утасны дугаараар бүртгүүлэх боломжтой. Сонгосон мэдээллээ оруулж нууц үг үүсгэн нууц үгээ давтан зөв оруулснаар бүртгүүлэх товчийг дармагц таны оруулсан имэйл хаяг эсвэл утасны дугаарт нэг удаагийн баталгаажуулах код илгээгдэх бөгөөд тухайн кодыг оруулж баталгаажуулалт амжилттай хийгдсэнээр таны бүртгэл бүрэн үүсч та iTrip-ийн бүртгэлтэй хэрэглэгч болсноор аяллын бүх үйлчилгээг нэг дороос хялбар ашиглах боломжтой болно. Нислэгийн тийз, багцаглал, зочид буудал, Airport такси, аяллын дата SIM, аяллын даатгал бүгдийг нэг дороос. iTrip.